Хүртсэн. За, дараагийн ангиллын тамирчид маань тайзнаа гарч ирж чөлөөт 3 цагийн позоо үзүүлэхэд бэлэн болсон байна. Хувийн дугаар 112. Эмэгтэй модель 40-өөс дээш насны бүсгүйчүүд маань оролцож байгаа. Champ Fitness клубын тамирчин Оюун Туяа. За, энэ ангиллын хувьд бол үзэгчдэд сонирхуулахад эмэгтэй модель 40-оос дээш насны бүсгүйчүүд маань энэ ангиллалд өрсөлдөж байгаа. Тэгэхээр бол бас л үзэгчдийн маань хувьд 40-оос дээш настай, тэгээд одоо энэ бие бэлдрээ дэс зэрэгтэй авч яваа те ингээд тэмцээн уралдаанд орж ийнэ гэдэг бол маш их бахархууштай үлгэр дуурайл болсон ийм бүсгүйчүүд маань энэ ангилалд өрсөлдөж байна. Энэ ангиллын хувьд энэ жил бас шинээр бас нэмэгдэж орж байгаа ийм ангилал байгаа. За, дараагийн тамирчин хувийн дугаар 127 Champ клубын тамирчин Далай Жаргал. За, зарим бүсгүйчүүдийн маань хувьд бол дөрвөн хүүхэдтэй ч бүсгүйчүүд бас энэ тэмцээнд орж байна. За, ер нь бүгд л хүүхэд төрүүлсэн те, хамгийн багадаа л хоёр хүүхэдтэй, тэгээд гурван хүүхэдтэй, дөрвөн хүүхэдтэй гээд ийм бүсгүйчүүд маань энэ ангилалд өрсөлдөж байгаагаараа бас бахархууштай байна. Баярлалаа. Хувийн дугаар 123 Эрдэнэчимэг Champ Fitness. За, гурав дахь тамирчныг харилцуулж байна. Хувийн дугаар 123 мөн Champ клубын тамирчин Эрдэнэчимэг. Баярлалаа. Хувийн дугаар 121 Оюун Унтраг Perfect Body Монгол Choice. Баярлалаа. Хувийн дугаар 128 Солонго Perfect Body. I'm all over, got some shapes, get it right up in my space and shake it, just shake it. Dance a little, move some more, push it back down to the floor and shake it, just shake it. Looking deep into my eyes, bend it back and do your best to break it, to break it. Girl, you really look the part, reach right out, you got my heart, now take it, just take it, take it, take it. Баярлалаа. За, тамирчид урагшаага урьдын шугам руу. Юуны түрүүнд энэ одоо алдартай тэмцээн, нэр хүндтэй тэмцээнд ороод алтан медаль авсандаа маш их баяртай байна. Энэ бол миний анхны тэмцээн байгаа. Тэгээд баярлаж талархах хүмүүс маань гэвэл нэгдүгээрт Монгол Улсын гавьяат тамирчин Угалцэцэг, мөн дэлхийн аварга Айчин Норов миний маш хүндтэй багш, бас миний найз. Тэгээд бусад гэр бүлийнхэн болон найз нөхөд намайг тусалж дэмжижсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тий. Тий. За, баярлалаа. Баруун тийш эрг. За, тэмцээний тайлбарт эргэж оръё. Эмэгтэй модель 40-өөс дээш насны ангилалд өрсөлдөж байгаа бүсгүйчүүд маань биеийн тэгш харьцааг дөрвөн талаас үзүүлэх раунд дээр явж байна. Баруун тийш эрг. Тамирчид анхаар харьцуулсан поз. Байгууллагын өөрчлөлт. За, эмэгтэй. Эмэгтэй спорт, эмэгтэй модель бикини ангилал 40-өөс дээш насны ангилалд өрсөлдөж байгаа бүсгүйчүүд маань. За, энэ төрөлд нийтдээ 6 ангилалаар аваргаа тодруулна. 21 нас хүртэл 160 см, 165, 165-аас дээш болон 30 наснаас дээш, мөн 40 наснаас дээш гэсэн ангилалд аваргуудаа тодруулна. За, энэхүү 40 наснаас дээш ангилалд өрсөлдсөн гайхалтай бүсгүйчүүд маань үзүүлбэр үзүүлээд тайзны Баяр Мөнхбаатар, Саруул Бат нар хоёр удаа 75 кг-ийн ангилалд түрүүлж байжээ. Хувийн дугаар 100. Нурлааны хувьд бол ганцаараа энэ ангилалд дөрвөн удаа түрүүлсэн нэрээр тэргүүлдэг. Чемпион. Хувийн дугаар 127 Далайжаргал чемпион. Хувийн дугаар 128 Солонгос Perfect Body. Монголын мистер 2019 тэмцээнийг SBS телевиз Corporate Convention Center-ээс үзэгч та бүхэнд шууд дамжуулж байна. Мөн боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны төрийн мэдэх нарийн бичгийн дарга Баярсайхан чамайг тайзанд хүргэе. За, эмэгтэй модель 40-өөс дээш насны ангилалд өрсөлдсөн тамирчдын маань шагналыг гардуулахад бэлэн болсон байна. Хувийн дугаар 5 Эрдэнэ, хувийн дугаар 123 Эрдэнэчимэг Champ Fitness. За, 5 дугаар байранд дугаар 112 Оюун Туяа Champ Fitness. 3 дугаар байрыг хувийн дугаар 127 Далайжаргал Champ Fitness. 2 дугаар байрыг хувийн дугаар 121 Оюун Ундрах Perfect Body Club. Энэхүү аваргын алтан медалийг хувийн дугаар 128 Солонго Perfect Body. За, ингээд аваргын алтан медалийг хувийн дугаар 128 Perfect Club-ийн тамирчин Солонго хүртэж байна. За, энэхүү 40-өөс дээш насны модель ангилалд өрсөлдсөн бүсгүйчүүд маань дүн гарлаа. Аваргын алтан медалийг Perfect Body Club-ийн тамирчин Солонго хүртэж байна. За, шагналыг боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны төрийн нарийн бичгийн дарга Баярсайхан гардуулж баяр хүргэж байна. За, эдгээр бүсгүйчүүд тамирчид маань маш их одоо цэвэр тэвчээрийг гаргаж, маш их үлгэр дуурайллыг бусаддаа үзүүлж 40 наснаас дээш одоо ийм бие балдартай ингээд тэмцээнд ороо явж байгааг бол бүх нийтэд үлгэр жишээ үзүүлж байгаа тамирчдаа бас баяр хүргье. Гүрэл медалийг Champ клубын тамирчин Далайжаргал, мөнгөн медалийг Perfect клубын тамирчин Оюун Ундрах, за аваргын алтан медалийг мөн Perfect клубын тамирчин Солонго нар хүртсэн. Баяр хүргэе. За, уг эмэгтэй модель 40-өөс дээш насны ангилалд өнөөдөр нийтдээ 7 тамирчин өрсөлдсөн байгаа. Эдгээр 5 тамирчин финалийн шатанд үлдэж хувийн дугаар 128 Солонго аварга болсон. За, энэ ангилалд бол одоо эрхчлээс тэгэл улам өшөө олон тамирчид бол одоо энэ тэмцээнийг үзэж байгаа бүсгүйчүүд маань, энэ спортоор хичээллэдэг бүсгүйчүүд маань өшөө илүү одоо өөртөө урам зориг өгч одоо тэмцээнд бас оролцох байх гэж бодож байна. За, тэмцээний медальт байранд шалгарсан тамирчдад Монголын мэдүүлэн бизнесийн холбооны дэд ерөнхийлөгч Мөнгөнбаяр шагналыг гардуулж баяр хүргэж байна. За, энэ удаагийн эмэгтэй модель төрөлд нийтдээ 6 ангилалд аваргаа тодруулна. Яг одоо 40-өөс дээш насны ангилал аваргаа тодрууллаа. Яг одоо бидэнд харагдаж байгаа Солонго аваргын алтан медалийн эзэн болсон. За, уг эмэгтэй модель. төрөлд 6 ангилал аваргаа тодруулна гэж хэлсэн. 21 нас хүртэл 160 см, 165 см, за 165 см-аас дээш 30-аас 30 наснаас дээш болон 40 наснаас дээш ангилалд аваргаа тодруулна. 40 наснаас дээш ангилалд хувийн дугаар 128 Солонгоо аварга болсон, баяр хүргэе. Эмэгтэй модель хасах 165 см хүртэл Финал таван тамирчдын тайзны хүрээ дүн гарсан байна. Хувийн дугаар 5 Энхбилэг Chain Fitness. Хувийн.